أنا؟ أو بين سمنا بطرخ تيري؟ أنا بين سمنا بطرخ منو؟ أمي زي أولدنا تقولي سخام سنو تا؟ أنا زي بيتنا نسلل أولان بطرخ تاسا وطستم تجلقي للكي منغل شود أونلاين راجو غس تنتا أول بكتس مغام هام تقير يونيو من تنتا ترسو دني بايدي من ديخون تتكورغي؟ داي За тань төрсөдөг тохиолдолд болоод манай наачаа хортомжуулан таны хамгаас хайртдуу инхий гэсэн танд зориулаад мэдчилгээ хэлгээсэн байгаа юм шүү. За тэгээд сайхан дүүгээс нэлгээсэн мэдчилгээг танд дамжуулж өгье. Юуны юм нахтаа энэхүү сайхан өглөөний мэндийг хүргэе. Оршлон хорвоод шинэ хүн болон мэдээлж олон олон хүнийг баярлуулсан онцгой энэхүү өдрийн мэндийг сайхан ахтай хүндэтгэн хүргэж байна. Хажууд минь сэтгэлд минь хаанч гэзээдэж ямар ч цаг үе тушиг болдог хайрыг бүтэн болгож дүүдэ бэлгэлсэн халуун сэтгэлтэй ухаан зоо яах минь ээ. Гаднаа зэмлсэн ч дотгошоогоо өмөлдөг газрын хаанаас ч дүүгээгээд зориод ирэх тэгэлсэн бүхнийг миний төлөө түлхэж чадах тэр хүн бол миний ах юм аа. Дүүнээ сайхан ахаараа хаанч явсан багаар хаж ийм сайхан ахтай та дэндүүх баяртай явдаг шүү. Ахыгаа урлоож гомдоож ирсэн болоочлаарэ таньдаа эрүүлэнхин дээдийг хүсэе. Ах та гизгааргүй хайртай шүү гэдэ дуучин жохлонгийн тоолсон хүний дээд ах минь хэмээх сайхан дууг танд зориулсан байгаа маа. За хоёул дүүгийнхэн тань зориулсан дууг сонсоод эргээд толбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. Тэгж тэрвих наснаас чамба хэрсүссө Тэрсхний хідэн дүүгээс хинээсэн чи хараасалгаагүй Хүн бодох амьдралын учгийг мэдрүүч түүчээсэ Үндхэн ачааны хийгэлд Урунда үүрээд зүттэгсээ Ауыг мэн багыч ажилда нухубагдасан Ахтан сүрдэг уудас шигээ ханхарах мэн Эчинхээ Элгэндэ шингээсэ Эгэлхэн цаантай Үдэсхэн борох мэ Алдач гэндэх цагт мэн Үргээлч зүүлч ухааруса Ахийн алганы амтан Энгэрийн аян Шихато Аранг эрмэтэ шудраб Ягал нэгэл цангара Айто тайбун ханар Үнэнийг данда таньоса шингээсэ эгэлхэн цаантай хөдөсхөн борох мэ Нулимас хуурханч Отроу адарлан үйрдэсэн Чаргдийн дээдэхи мор бүхнээр Монголу мандуудасар Чарн чарныг дамнуулан Ахмин та ухтанасадарай
Дэлгэж өрсөн хадаг шиг дээдлэн хайрлах ах минь дэндүү их хараар өсгсөн дэлхийд ховорхон сайхан ах та төрс өдрийн гал халуун баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна. Дүн тань даа гзгааргүй хайртай шүү ахыхан ажил амьдралд энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг өсөн өрөөё гэдэ хайртдуу инхээгээс хамгаас хайртайхаа бадраа тайлгээс өмтчүүлгээг дөнгөц цай хүргэлээ. Эргэд бадраахтайгаа холбогдъё байна уу? Байна. За хайртдуу их хэлгээс өмтчүлгээ таалагдсан болгоо танд. Аа таалагдсан маш их байна. За, өвлийнх нь яриа бичлэг болоо үлдхийн яг өнөөхөө мөчөд танд дүүтэй хандаж хэлэх үг байгаа болоо. Аа, хайртай шүү дүүтэй гэж хэлээ та. За, тэгэлгүй яах вэ? Таныхаа амьдралд энэ хорвогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэй. Таны минь амьдрал аз шаргалаар дуран ажил үйлсэн өргөж бүтэмжтэй байхыг хүсэн өрөө. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ, баяр сайхан тэмдэглээрэ та. Аа, за, баярлаа, баяр та. Аа. Happy birthday to you, happy birthday to you, happy birthday, happy birthday, happy birthday.